That government of the people, by the people, for the people. Урд минь Монголын уудам хад, хойно минь Монголын хүчрхэг их мордчлэг бай бай. Монгол үндэстний цэрэг армийн салбар нь нэг эртний түүхтэй бөгөөд нарийн ярвал их Монголын эзэнт гүрний үеийг давж бүр хүнүү сүнүүгийн үеэс эхлэлтэй хэмээн дийлэнх түүхчид үздэг. Гэвч ерөнхийдөө Монголын орчин цагийн зэвсэгт хүчнийг 1921 оны 3-р сарын 18-ны өдөр Дамдны Сүхбаатарын удирдлагад ор байгуулагдсан хэмээн аль ёсоор үздэг. Монголын орчин цагийн зэвсэгт хүчнийг анх байгуулагдсан цагаас эхлээд 1992 оны хүртэл Монгол Ардын Айрам хэмээн нэрлдэг байсан бөгөөд 1992 оноос хойш Монголын зэвсэгт хүчин хэмээх нэртэй болсон байна. 20-р зуун бол Монгол Ардын Айрамын хувьд маш их түүхтэй, ихээхэн сорилттой 90 зуун болж өнгөрсөн юм. Монгол Ардын Айрам анх байгуулагдаж байх үед Цагаан Орсууд болон Монголын нутагт нэвтрэн орж ирсэн хятад цэргүүдийн эсрэг Улаан Орсуудтай хүч хавсран тулалдаж эхэлсэн. Улмаар 1930 оны үеэр Монгол Ардын Айрам улс орны дотор өрнсөн их хилмигдүүлэлтийн үйл ажиллагаанд голлох үүрэгтэйгээр оролцож, улс орон даяар болсон дотоодын эсэргүүцэл өвмөнүүдийг дарж, Монгол улс бүрэн социалист улс болох замыг засаж өгсөн түүхтэй. Үүний дараагаар зөвлөлт холбоот улс болон Япон улсуудын хооронд нөхцөл байдал хурцтмал болж эхлэх үеэр буюу 1939 онд Халахын голын нутагт Маршал Чой болсон болон зөвлөлт холбоот улсын генерал Жуковын удирдлагад ор Монгол зөвлөлтийн хамтарсан хүч Японы эсрэг хүч хавсарн тулалдаж Японы эзэнт гүрний зүүн хойд Аз дахь тэлэлтийг зогсоож чадсан. Мөн 1945 онд буюу дэлхийн 2-р дайны төгсгөл үеэр Монгол улс Японы эсрэг дайн зарлаж, дэлхийн 2-р дайнд аль ёсоор оролцож, өвөр Монголын нутгийг бүхэлд нь чөлөөлж, Хятадын цагаан хэрэмд тулж очсон түүхтэй. Үүнийг түүхэнд чөлөөлөх дайн хэмээн нэрлэдэг. Монгол улс нь өөрөө геополитикийн онцгой байршилд оршдог хоёр их гүрний хоорондын халахвч маягийн байршилтай тул манай тусгаар тогтнол хизээнээс асар өндөр эрсдэл дунд явсаар ирсэн. 20-р зууны хувьд гэвэл бүгд найрамдах Монгол Ард улсын зөвлөлт холбоот улсын үнэнч хамтрагч ахトゥ улс орнууд байсан тул ямар ч нөхцөл бид зөвлөлтийн талд зогсож байсан үнэн. Энэ ч утгаараа 1960-ад оноос зөвлөлт болон хятадын харилцаа эрс муудаж гүтрэхтэй зэрэгцээд хоёр улсын хооронд дайн болж магадгүй нөхцөл байдал үүсв. Хэрв дайн болвол уг дайн Орос эсвэл Хятадын нутагт гэхээсээ илүүтэйгээр дайны гол шуурга нь Монголын тал нутагт өрнөх нь ойлгомжтой байв. Иймээс зөвлөлтийн зүгээс бүгд найрамдах Монгол Ард улсын зэвсэгт хүчинд онцгой анхаарал хандуулж, сүүлийн үеийн хүчирхэг зэвсгүүдийг босолтгүй тусламжаар бэлгэглэж, мөн бүгд найрамдах Монгол Ард улсын хугацаат цэргийн алба 3 жил байсан тул Ардын армийн албан хаагчдын тоо маш ихээр нэмэгдсэн байдаг. Бүр тухайн үед бүгд найрамдах Монгол Ард улсыг Америк нэгдсэн улсын Нью-Йорк Таймс сонинд Аз Тэвд шинээр хүчирхэг милитарист улс мэндэлж байна хэмээн бичиж байсан удаатай. Тухайн үед бүгд найрамдах Монгол Ард улс нь үнэхээр цэрэг армийн хувьд асар хүчирхэг байсны хамгийн том нотолгоо нь 1960-1990 оны хооронд болсон. Бүгд найрамдах Хятад Ард улсын эсрэг дайтах зорилготойгоор хийсэн Хэрлэн 73, Говьт 77, Найрамдах 79, Зоргол 87 зэрэг хээрийн сургуулилтуудыг дурдж болно. Тухайлбал эдний дундаас Хэрлэн 73 байлдааны сургуулилтын дээр анх удаа Ардын Айрам цөмийн цохилтын нөхцөл байдлыг дуурайлахан үзүүлж, цөмийн дайны үед байлдах аргыг боловсруулж, учрах үр дагавар, хор ур шиг хөнөөлийг арилгах, цохилтонд өртсөн анги салбаруудыг богино хугацаанд нөхөн сэргээх ажиллагааг амжилттай зохион байгуулж байсан түүхтэй. Нэг ёсондоо Монголын Ардын Айрам нь харийн дайснаас ирэх цөмийн цохилтонд төсвөртэй байж, хариу эсэргүүцэл үзүүлэх чадвартай байж, үүнийг цэргийн сургуулилтаар батлан харуулж байсан юм. Мөн цөмийн цохилтын хор уршигыг арилгах сургууль буюу тусгай шиг үүргийн зориулалттай хийм хамгаалалтын тусгай батальонч Ардын Айрамд байв. Ер нь Хэрлэн 73 бол Монгол Ардын Армийн хамгийн онцлог чухал цэргийн хамтарсан сургуулилт байсан бөгөөд энэ хээрийн сургуульд Монголын талаас 1269 офицер, 578 ахлагч, 6547 зэрэг, 1400 гаруй хөдөлгүүрт техник оролцсон бол зөвлөлтийн талаас 2000 офицер, 25020 зэрэг, 9400 орчим ахлагч болон төрүүчнэр, 6000 гаруй хөдөлгүүрт техникүүд оролцсон байдаг. Сургуулилтанд зориулж бүгд найрамдах Монгол Ард улсын төсвөөс 21 сая 198 мянган төгрөг гаргажээ.
Төрөн хэлсэн Америкийн нэгдсэн улсын New York Times сонин гэлтгүйгээр тухайн үедээ Бельгийн нэгэн сонин дээр хүртэл Монголчууд Чингис хаан шиг дахин босох гэж байна хэмээн хүртэл бичиж байсан гэдэг. Үнэхээр л тус хээрийн сургуулиуст нь Аз төв төдийгүй олон улсын цэргийн уурлагт томоохон хэмжээний хээрийн сургууль болж тэмдэглэгдсэн юм. Ер нь зөвлөлт болон бүгд найрамдах хятад ард улсын харилцаа муудаж, Монгол ардын арим эд оргил үедээ байх үеэр Монголын хүн ам 2 саяч хүрээгүй байсан боловч ардын арим 60-70,000 зэрэгтэй, шаардлагатай үед 250,000 хүртэлх зэргийг дайчлах хүчин чадалтай улс байв. Харин 1992 онд ардчилсан үндсэн хуулиа үл хэдэн авсан явдал, мөн зөвлөлтийн зүгээс ирдэг байсан татаас болон олон төрлийн бусдалтгүй тусламжууд алах болсон тул Монгол улс шууд эдийн засгийн гэлтгүйгээр нэгэн болоод улс төрийн гүн хямралд автаж, батлан хамгаалах салбартаа хангалттай мөнгө төсөвлөх ямар ч чадамжгүй болон хувирсан юм. Мөн цаг үеийн нөхцөл байдал өөрчлөгдөж, зөвлөлт холбоот улс гэж байхгүй болсон тул хинч биднийг ивент идэхгүй гэдэгтээ эвлэрхээс өөр сонголтгүй болов. Ингээд Монгол улсын геополитикийн үндсэн номлолт 2 хүчирхэг цөмийн зэвсэгтэй их гүрнүүдийн дунд орших Монгол улс нь төвийг сахиж 2 хөршөө хэд дотносуулахгүй мөн хэд хүйтэн хүндий болгохгүй байх бодлогыг баримтлах болсон болов уу? Интернетэд буй мэдээлэлээр бол ирэх жил Монгол улсын батлан хамгаалахын төсөв нь 125 сая доллар байх бөгөөд яг ижил жил гараанаас гарсан Казахстан улсын хувьд батлан хамгаалахын салбартаа 1.5 тэрбум долларыг төсөвлөж байна. Монгол улсын зэвсэгт хүчин сул дорой, дэглэлт яргалс ихтэй, зэр зэвсэг муутай, ёс сүй тааруу байгаа нь цөм эдийн засагтай шууд холбоотой. Монголын эдийн засаг нь үнхээгүй, увайгүй улс төрчдөөс болж сүүлийн 10 гаруй жил бараг нэг байрандаа ямар ч өсөлтгүй байж ирсэн юм. Тэгэхээр үндсэн сэдвүүтэд эргээд ороход Монголын зэвсэгт хүчин хуурай замын цэрэг, агаарын цэрэг, төрөл мэрэгчлийн бусад цэрэг хэмээх 3 хэсгээс бүрддэг байна. Мөн Монголын зэвсэгт хүчинд алб хааж буй хугацаат болон гэрээт үндсэн цэргийн албан хаагчдыг нийлүүлээд 35,000 гаруй иргэд алб хааж байна. Эдгээрийн дийлэнх нь мэдээж хуурай замын цэрэг бөгөөд хуурай замын хүчин чадал нь ойролцоогоор 570 гаруй танк, 700 гаруй хуягт тээвэрлэгч, 600 гаруй их буу, 650 гаруй агаарын довтолхоноос хамгаалах хэрэгсэл болон бусад цэргийн зориулалттай техникт хэрэгслүүдээс бүрддэг. Мөн харамсалтай нь эдгээр зэвсэг техникүүдийн ихэнх нь 1980-ад оны ихээр зөвлөлт холбоот улсад үйлдвэрлэгдсэн байдаг бөгөөд нийт зэвсэг техник паркийн бараг 60-80% нь 3-р үеийн техникүүд үлдсэн нь харин 4-р үеийнх байдаг. Монгол улсын зэвсэгт хүчин парк шинжилгээ хийж чаддгүй нь дахиад зөвнөх ядуугийн зовлонтой шууд холбоотой. Харин агаарын нисэх хүчний хувьд Оросын холбооны улсад үйлдвэрлэсэн 6 ширхэг МиГ-29 нисэх онгоц, мөн Оросын холбооны улсад үйлдвэрлэсэн 2 ширхэг Ми-171 нисдэг дэрэг, зөвлөлт холбоот улсад үйлдвэрлэсэн 11 ширхэг Ми-8 нисдэг дэрэг, мөн зөвлөлтийн үеийн 11 ширхэг байлдааны зориулалттай Ми-24 нисдэг дэргүүдээс бүрддэг. Эдгээр цэрэг зэвсгийн үзүүлэлтүүдээр дүгнвэл Монгол улсын зэвсэгт хүчин дэлхийн 145 орноос 99-д эренблэгдсэн байна. Харин агаарын зэвсэгт хүчний чадвархаараа 145 орноос 125-д жагссан юм. Энэ бол олон улсын зэр зэвсгийн чиглэлээр судалгаа хийдэг Global Firepower хэмээх бие даасан байгууллагын 2023 онд гаргасан судалгааны дүн юм. Гэхдээ нэг зүйлийг цохон тэмдэглэх хэрэгтэй нь Монголын зэвсэгт хүчин 2002 оноос эхлэн нэгдсэн үндэстний байгууллагын мандатан дор энхийг сахих ажиллагаанд явж эхэлсэн бөгөөд Монголын зэвсэгт хүчин Сьерра Леон, Ирак, Этиоп, Эритрей, Баруун Сахар, Афганистан болон Либер, Чад, Өмнөд Судан зэрэг улсуудад энхийг сахиулах ажиллагаанд оролцож байсан ба одоо ч зарим улсуудад оролцсоор байгаа юм. Мөн хөөтэн дайны он жилүүдэд барууны улсууд хэрв цөмийн дайн болсон тохиолдолд хариу цөмийн цохилт өгөх хотуудын жагсаалтанд Улаанбаатар хотыг оруулсан байсан бөгөөд үүний учир нь зөвлөлт холбоот улсын зүгээс Монголын нутагт цөмийн цэнэгтээ 2 хушууг 2 төв алгасах баллистик пуужингийн хамтаар байршуулсан хэмээ Америк нэгдсэн улсын тагнуулууд үздсэнтэй шууд холбоотой. Гэхдээ тэр бүхэн үнэн ч бай эсвэл үгүй ч бай, ямартач өнөөдөр Монгол улсад ямарч цөмийн цэнэгтэй хошуу байхгүй бөгөөд харин цөмийн бөмбөг тээвэрлэх боломжтой, төв алгасах хүчин чадалтай 2 ширхэг пуучин Монгол улсад байдаг талаар салбарын зарим хүмүүс өөр хоорондоо хөөрөлтөнд ярьдаг талаар сонссон. Хэдийгээр Монгол улс нь 2 хүчирхэг гүрний дунд оршиж хинтэйч байлдах шаардлагагүй мэтэр харагддаг нь үнэн боловч Монгол улс орчин үеийн өндөр чадамжтай зэвсэг техникүүдээр тоноглогдож, цомхон боловч мэрэгчлийн аримтай болох нь хамгийн чухал асуудал юм.
Зарим хүмүүс Монгол улсад бараг цэрэг байгаад хэрэггүй гэх мэтээр ярьдаг нь маш буруу. Бидний газар зүйн байршил бол баруун Европын Франц болон Герман бэлэг улсуудтай хэлэлцдэг далаад гарцгүй Люксембург улс биш юм. Харин бид Орос болон Хятад хэмээх хоёр түрэмгийн хүчирхэг гүрний дунд оршдог далаад гарцгүй Монгол улс юм. Дэлхийн ертөнцийн хүндрэлтний түүхэнд дайн болох бүрээд дайн бүхний араас дэлхийн газрын зураг өргөдж өөрчлөгдөж байдаг жамтай. Иймээс бид дайн хийхгүй ч өргөдж бэлэн байдалтай байснараа ирээдүйд бодож болсошгүй дайнаас өөрсөндөө ашигтай нүдэл хийх, эсвэл дайнаас үүдсэн цагаачлалын урсгал болон бусад халдлахуудаас эх орноо батлан хамгаалахад зэвсэгт хүчин зайлшгүй шаардлагатай. Төсөөллийн гимээр нэг жишээ дуртахад хэзээ нэгэн цагт Хятад улс садарч олон зуун мянган Хятад цагаачд хил даваад ороод ирвэл цэрэггүй Монгол улс яг ямар арга хэмжээ авах уу? Эсвэл Хятад задарч өвөр Монголыг нэгтгэх боломж, ямар нэгэн байдлаар газар нутгаа тэлэх боломж газар ч юм уу гарлаа гэж бодоход цэрэггүй Монгол улс бас яг юу хийж чадах уу? Иймээс бид ямар ч нөхцөлд бэлэн байх нь хамгийн чухал юм. Харин магадгүй манай улс нь хуучны цэрэг дэгддэг улирч баларсан байлдааны тактик заадаг батлан хамгаалахын домлолоон өөрчилж салбартаа бүрэн шинжилэлт хийж боловсон хүчнээ барууны стандартаар бэлтгэж эхэлсэн цагт эр цэргүүдийн минь амь нас инх цагт урсах нь зогсох юм болов уу гэж бодох юм. Та манай сувгийг дэмжиж дор харагдаж буй данс руу мөнгөн хандив илгээх боломжтой. Мэдээж таны өгч буй хандивд урамшиж бичлэгээ илүү чанартайгаар илүү тогтмол хийхийг хичээж ирэмцэх болно. Дараагийн дугаараар уулзцлаа түр баяртай.